аймгийн бие тамир спортын газрын хамт олон оны шилдэг тамирчин, сум, сургууль, багшийг тодруулж шагнал гардуулах үйл ажиллагааг халдвар хамгааллын өндөр дэглэмийн доор зохион байгууллаа. За энэ жил жил болгон бас уламжлал болон зохион байгуулагддаг шилдэг тамирчдын ёслын ажиллагаа өнө ковидтай байгаа ч гэсэн бас энэ аймаг орон нутгад байгаа ойр хавьд байгаа энэ сумуудын хаврынд зохион байгуулагдлаа. Тэгээд энэ жилдээ бол нийтдээ бол энэ сүрийн шгшаагийн тамирчдын бас 110 гаруй тамирчид бас үлдсэн байдлаар бас мөнгөн шагналаа авлаа. Мөн одоо шилдэг одоо 12 тамирчин, шилдэг тамирчин, шилдэг сум 3 байгууллага, мөн одоо спортыг дэмжигч байгууллага, ерөнхий бол сургуулийн ахлах сургуулиуд, дунд сургуулиуд, мөн одоо спорт холбоодууд, мөн спортын зөвтгөлтнүүд, биеийн тамирын одоо багш нар гэдэг мөн одоо ийм олон номинацаар шалгаруулла. Өшөө бас сургуулийн өмнөх боловсрол цэцэрлэгүүд бас шалгаруулж ийм нийтдээ бол 30-аад байгууллагад байгуулах хүмүүс шилдэг болж одоо шалгарлаа. Тэгэд энэ хүү ажиллагаанд одоо оролцож байгаа аймгийн нийгмийн бодлогын хилцээний дарга мөн одоо аймгийн орлогч дарга бас хүрэлцэн ирж шагналын ажиллагааг гардуулж өглөө. Мөн одоо цаашдаа бол энэ 20 онд бол манай аймгийн тамирчид бол Лозана 2020 хүүхдийн спортын наадамд бас 2 тамирчин маань амжилттай оролцсон. Одоо энэ жил бас ихэнх тэмцээнүүд маань цахим төрлөөр бол явагдаж нийтдээ бол 17 төрлөөр 500 гаруй хүүхдийн уран бүтээлүүд болон энд цахим тэмцээнд оролцсон ийм юунууд ирсэн. Тэгээд одоо энэ тэмцээнийхээ бас тусгай шагнал янз бүрийн юмнууд бол бас нийтдээ бол 60 гаруй хүүхдэд бас сая шагналаа авлаа. Өмнө нь бол бас нэг 200-аад хүүхдүүд бас шагналаа авсан. Одоо ийм амжилттай бол энэ он бас өнгөрлөө. Тэгээд энэх одоо он одоо хүүхдийн спортын одоо Монголын бүх ард түмний спортын наадам байгаа учраас одоо дор бүрмээ бас тамирчид маань бэлтгэл сургалтаа хийж энэ шод жилийнхаа тэмцээнд одоо амжилттай оролцохоор бэлтгэл сургалтаа гараад шамдаж байна. За нийт одоо тамирчид спортын сонирхч та бүхэнд шинэ жилийн баярын мэнд төргөөд спортын өндөр амжилт хүсэн ирээё. За юуны өмнө Төв Сайхан нутгийнхандаа бас Төв аймагта бие тамир спортыг хөгжүүлэхэд сэтгэл зүтгэл гарган ажиллаж байгаа спортын салбарынхандаа энэ өдрийн мэндийг төвшүүлье. За манай Төв аймагчууд бол дэлхийн болон одоо Монголын бие тамир спортын түүхэнд бол өндөр байр суурь эзэлдэг ийм хүмүүс. Тэгээ миний би өнөөдөр одоо нийгмийн салбар хариуцсан засаг даргын оролцоочор томилогдоод анх удаагаа энэ спортын одоо арга хэмжээнд оролцож байна. Тэгэхээр 2020 он одоо цар тахалтай ийм хүнд хэцүү жил байсан ч гэсэн одоо манай спортын салбарынхан иргэдийнхаа эрүүл мэндийг хамгаалах, бие тамир спортыг хөгжүүлэх, за шилдэг тамирчдынхаа игнэг өвчлөг талаар олон ажлууд хийсэн байна. Тэгээд олон сайхан одоо шилдгүүд шалгарлаа. Тэгээд энэ дэлхийн нийтийн өмнө тулгамдаад байгаа гол асуудал бол бүгдээрээ одоо бүх нийтээрээ эрүүл чийрэг байж энэ ковидыг бол даван туулах асуудал байгаа. Энэ асуудалд бол одоо бүх нийтийн бие тамир спорт иргэдэд одоо эрүүл чийрэг байх бол бас нэг чухал гол ажил юм аа. Энэ талаар ч гэсэн одоо манай спортын байгууллага бол санаачлагтай ажиллаж байгаа юм байна. Ингээд та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье аа. Сайн байна уу? Би powerlifting спортоор 3 дахь жилдээ хичээлж байна аа. Тэгээд өнөөдөр шилдэг тамирчин болсон. Тэгээд үеийнхэндээ хандаж хэлгээд шантрахгүй. Жигэрээ шинэ оны минь төргий. Сайн байна уу? Би дугуй спортоор хичээлээд 8 дахь жил дугуй орж байна. Тэгээд бэлгийн шилдэг тамирчин болсондоо үнэхээр их баяртай байна. Тусал дэмтсэн багш, гэр бүл, багийнхандаа үнэхээр их баярлалаа. Тэгээд удахгүй болох шинэ жилийн баярын мэнд хүмүүстэй төшөлдж байна. Бэлгийн дүнөртөө болохоор бэлтгэлээ сайн хийгээрээ. Тийм. Одоо коронавитаа үед би дааж гэртээ нөө бэлтгэл сургалтаа сайн хийгээд 2021 онд илүү их амжилт гаргаарай гэж хэлье.